Ховд амгийн цаг үеийн нөхцөл байдал байгууллагуудын авч хэрэгжүүлж буй арга хэмжээ үйл ажиллагааны талаар мэдээлэл солилцох, уялдаа холбоогоо сайжруулах зорилгоор аймгийн удирдах ажилтнуудын шуурха зөвлөгөөнийг сар бүрийн тогтсон өдрүүдэд зохион байгуулдаг. Энэ уламжлалын дагуу 10-р сарын 24-ний энэ өдөр аймгийн удирдах ажилтнуудын шуурха зөвлөгөөн боллоо. Энэ удаагийн шуурха зөвлөгөөнөөр үйлчлэлтийн бэлтгэл хангах ажлын явц, шин санаачлах бүтээлч ажлын тухай, малчтад туслах аян өрнүүлэх зэрэг дөрвөн асуудлыг хэлэлцэж мэдээлэл хүргэлээ. Өөрөөр хэлбэл аймгийн цаг даргын захирамжаар 11-р сарын 1-ээс эхлэн шин санаачлах бүтээлч ажил эхлэх өгөөд өөнд төрийн байгууллагууд нийгэм рүү хандсан бүтээлч ажлын төлөвлөгөө гаргаж оролцох юм. Нөгөө тэгүр манай аймгийн нийт нутаг дэвсгэрийн 90 орчим хувьд зодын хүндрэл үүсэх магадлалтай байгаагаас шалтгаалан 11-р сарын 1-ээс 2-р сарын 1 хүртэл малчтад туслах аян өрнүүлэх болсныг онцолсон юм. Аймгийн засаг даргын захирамжаар 11-р сарын 1-ээс эхлээд байгууллага төрийн албаа гэж төрийн байгууллага бүрт болоо байгуулгын дунд бол одоо шин санаа шин бүтээн байгуулалт гэсэн одоо энэ урайнд ор төрийн албаа гэж төрийн байгуулгууд маань бол төсөв төлөвлөгөө боловсруулж одоо байгуулга руу одоо нийгэмд хандсан одоо ажлуудыг бол бас зохион байгуулахаар ингэж урайлга гарсан байгаа. За үүний талаар бол бас дэлгэрэнгүй мэдээллийг бол бас өглөө. За мөн захирамт шийдвэртэй холбогдлоо гарсан зүйлүүдийн талаар бол яг танд дурдхад бол одоо жишээлбэл манай аймгийн засаг даргын тамгын газар гэдэг газар бол энэ аймагт бол бодлогын байгууллага байдаг. За энэ бодлогын байгууллага дээр мэн бол бодлогын одоо баримтчгүүдийг бол төвлөрүүлэх зорилготой нэг талаас. За энэ юу байх юм бэ гэхэлэр жаргалан сум маань жишээлбэл агарын бохирдол нь одоо ямар төлөвлөгөөтэй яаж одоо энэ агарын бохирдлоос салах юм. За зам харгуун нь одоо ямар байх юм. Явган хүний зам нь ямар байх юм. Одоо нийт орон сууцны одоо гадна тогтцолт ямар байх юм. Одоо өнг зүс нь ямар байх юм. Хүүхдийн тоглоомын талбай ямар байх юм. Энэ үрчлэнгээр нэг тусгайлан одоо нэг үрчлэн тус тусдны хөтөлбөрүүдийг төслүүдийг бол бас төсөвтэй төлөвлөгөөтэй календарьсан төлөвлөгөөтэй ингэж гаргаж ирэхээр юм урайлга гаргаж ингэж байгууллагуудтай бол чиглэл өгдлөө. За 11-р сарын 1-ний дотор бол байгууллагууд маань бол саналаа ирүүлнэ. За үүнийхээ дагуу аймгийн засаг даргын зөвлөлийн хурлыг бол 7 хоног болгоны одоо 3-р өдрийн 15 цагаас бол тогтмол зохион байгуулдаг болохоор болж байгаа. За энэ зохион байгуулах одоо зөвлөлийн хурлаараа бол хурл болгоноор бол 2 одоо байгуулгын сонсголыг бол хэлцжээ. Байгуулгатай холбоотой үйл ажиллагааны чиглэлээр ямар одоо тулгымцсан асуудлууд байна. За мөн одоо энэ шин санаачлах энэ хүрээнд зохион байгуулагч байгаа ажлын төсөв төлөвлөгөө юмнуудыг нь бол батлын шаардлагатай гэж үзэх юм бол аймгийн иргэдийн хурл руу бол тэргүүлэгчдрүүгээ за шаардлагатай иргэдийн хурл руу бол уламжлаад ингээд энэ төсөв төлөвлөгөөнийх нь асуудлыг бол ингээд дэмжиж батлаад хэрэгжүүлээ явь гэсэн юм зорилготой байгаа. За энэ нь бол зөвхөн одоо жаргалан цум гэлтгүү аймгийн хэмжээний зохион байгуулалт. Сумууд бол бас ногоон хөгжлийн төлөвлөгөө нь ямар байх юм? Агарын бохирдол нь ямар байх юм? Гэр хорооллын нь ямар байх юм? Сургууль цэцэрлэг одоо төрөөс өрмтөлж байгаа бодлогын шинж чанартай одоо зүйлүүд дээр ямар бодлого барьж ажиллахын чиглэлээр бол бас бодлогын баримт бичгүүдийг бол боловсруулах байгаа. За шаардлагатай гэж үзэх юм бол томоохон хэмжээний одоо энэ бодлогын баримтчгүүд дээр бол Ховд аймгийн засаг даргын одоо нөөц хөрөнгөөс бас хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдвэрлээд мэрэгжлийн одоо байгууллага тандж одоо аль бизнесний зөвлөх мэрэгжлийн байгууллагыг бол бас урьж оролцуулж ингэж ажиллая гэж ингэж тооцож байгаа. Энэ жил бол бас 17-18 оны энэ орчин жил бол зуншлаг бол их таарахан байсан. Хур бороо бахтай байсан. Гантаа одоо ийм хар зууд болох ийм нөхцөл байдал үүсээд байгаа. Нийт нутгийн одоо 10% нь л нийт нутгийн дэвсгэрийн одоо 10% нь л одоо бэлчээр одоо мал үйлчлэлт бол хэвийн үргэлжлэхээр юм урдчилсан тооцоотой байгаа. Тэгэхээр 90% нь бол бас одоо юм хүндрэл үүсгэхээр байгаа. Зуудын хүндрэл. За тэгтээ энэтэй холбогдуулаад ер нь бол заавал одоо зууданд нэрвэгцсэн хойно одоо нэгэндээ туслах гэхээс илүү эхлээд одоо урдчилсан байх нэг гоо сайлаа үлдгэр сав үлдгэж өгөөд энэний дагуу ерөөсөө аймгийн засаг даргын захирамжаар аймгийн засаг даргын тамгын газраас санаачлан одоо Ховд аймгийн нийт нутгийн дэвсгэрийн хэмжээнд малчтад туслах сайн санааны аяныг бол өрнүүлэхээр бол ингээд болж байгаа. За энэ аян маань бол
11-р сарын 1-ээс 2 сарын 1-ний хооронд нийт 3 сарын хугацаанд бол үргэлжилнэ. За энэ дээр бол төрийн бүх байгууллагуудыг бол бас оролцуулах одоо зорилт тавьж байгаа. Тийм учраас одоо хуваарлт юмнуудыг хийж байгаа. За мөн хэвлэл мэдээллийн байгууллагуудыг бол бас энэ дээр бол дотоо оролцуулахар ингэж байгаа. За мөн иргэд хөдөлмөрчд төрийн болон төрийн бус байгууллагууд аж ахуй нэгж байгууллагуудыг бол бас дотоо оролцуулахар удирдамж зөвлөмж одоо засаг даргын захирамж ингээд график хуваарьттайгаа ажлын хэсэгтэй ингээд удахгүй гараад энэ талаар яг нээлттэй бол 11 сарын 1-нд бол ингээд хийгээд явъя гэж ингэж төлөвлөлөө. Сая шуурхай ажил зөвлөгөн дээр бол бүх байгууллагуудынхаа удирдлагууд бол бас энэ талаар бол бас мэдээллийг хүргэсэн байгаа. Шуурхай зөвлөгөөн 8-ний цаг даргын эрхлэх хүрээний 95 байгууллагын дарга захирал эрхлэгч нар оролцох байснаас 64 байгууллагын удирдлагууд хүрэлцэн ирж 67.4% эрсдэлтэйгээр эхэлсэн юм. Энэ удаагийн шуурхай зөвлөгөөнийг 8-ний цаг даргын орлогч Батсуух 8-ний цаг даргын тамгын газрын дарга Ган Болднаар удирдан явууллаа.